одоо унчлаа л да. Тэгэхээр энэ байдлыг сэргээх хэрэгтэй. Ягаад гэвэл энэ Монгол төр гэдэг маань бол залгамж байх, залгамж чанартай байх хэрэгтэй. Дархлаатай байх хэрэгтэй. Тэгээ ер нь энэ төрийн албан хаагчдын энэ дархлааны асуудал сонгуулаа сонгуулийн хооронд дархлааг болчлоо. Нэг одоо улсын хурлын сонгуульд одоо ялт байгуулсан эсвэл олон хулсан улс төрийн хүчин гарч ирээл өмнөх төрийн албан хаагчдыг цөөлдөг. Сольдөг. Яг тэр хооронд нөө төрийн албан хаагчдын тархины багтаамж үйл ажиллагаанд яг зохицуулагдаа явцдаг. Ийм учраас нөгөө ард иргэдийн төрөөс нөгөө хүлээж байгаа үйлчлэгээ нь бас тэр хэмжээгээр сулрцсан. Тэгэхээр энийг бол ер нь тоон нэмэгдээд байгаа юм үйлчлэгээ. Тэрийг бол тий. Одоо тэгэл 2012-аас 16 оны хооронд тэд болж нэмэгдлээ гэдэг. Энийг хэн бий болгоцсон? Энэ төрийн албанд одоо ажиллаж байгаа хүмүүс бий болгоцсон биз шүү дээ. Төрийн бодлого нь өөрөө бий болгоцсон. Төрийн бодлого шиш ятгал гэдэг улс төр. Тухайн үеийн л улс төр тий. Тэгээ бидээж тэрийг бол бид одоо ард иргэд бол төрийн бодлого гэж хараа шүү дээ. Тэгэхээр энэ дээрээ бол би юу л ер нь ингэж төрөө ингэж хүчгүүдүүлэх одоо ийм алхмыг бол манай улс төрийн одоо ийм сонгуул улс төрчид хийх хийж байгаа юм байлаа зогсох хэвээр. Энэ уг нь энэ одонгийн мөнгийг өгөөтгөөч гэж их чүүд гарч ирсэн гэж би санахгүй юм хамгийн анх тийм ээ байхгүй байхад хүүхдийн мөнгө өгөөтгөөч гэж хүүхдүүд гудамжинд гараад үлдээж байгаа юм гэдэггүй юм. Оюутны 70,000-ыг оюутнууд 70,000 төгрөгөл өгөхгүй бол бид нар нь босгоо байлаа гэж орилоод байсан юм гэдэггүй. Өөрөөсдөл бүгд л бий болгосон л доо. Энэ сонгуулийн амлалт. Сонгуулийн амлалт. Одоо өөрийнхөө нэг ёсондоо бүр хатуу хэлсэд өөрийнхөө 4 жил зөөлөн сэнтэл суухын тулд дахиад 4 жил суухын тулд энийг амлаа үзтээ тийм ээ. Тэгээд өнөөдөр тэрэндээ ороогдоо сууж байна шүү дээ. Тэ энтэй бол одоо хүн бүр одоо санал нэгж байгаа. Ер нь амлалтын амлалт хэлээ явьжсэн хүмүүс ч өөрөө хүлэн зөвшөөрж байгаа. Амлалтыг нь үнслээд саналаа өгсөн манай ард иргэдүүд одоо бүр сайн мэдэрч байна. Ер нь өнөөдөр ингээд оюутнууд одоо хэд хуваа гэдэг нь заримд нь хэрэгтэй ч байгаа, заримд нь хэрэггүй ч байж магадгүй. Хүүхдийн мөнгө гээл байна. Одоо янз бүрийн одоо мэдээж одоо энэ хүний орлого нэмэгдэх их усрууд бол мөн. Гэхдээ энэ их усруудыг бас энэ үнсэлтэйгээр ер нь энэ улс орныхоо эдийн засгийн нөхцөл байдлаа уялдуулж ер нь бас энэ бодиттойгоор анхнаас нь эхлүүлээгүй учраас одоо энэ дээр төрийн одоо тухайн одоо төрийн бодлого гэж одоо би тэлэхээс өөр арга байхгүй. Энэ бол одоо улс төрч одоо хувь хүний юугаар энэ төрийн одоо үйл ажиллагаа явагддаг биш. Энийг төрийн бодлогын хэмжээнд засгийн газар нь боловсруулад улсын хурлын дэн дээр батлаад бас энэ халамжийн болон энэ янз бүрийн л одоо энэ хүмүүсийн шүүмжил дагуулад байгаа энэ олон асуудлыг бий болгосон шин. Тэгэхээр өнөөдөр энэ асуудлыг бол одоо зэгцлэх шаардлагатай гэдэг ингээд Монгол улсын одоо энэ шийдлийн засгийн газраас алхам хийж байгааг бол Монголын үйлдвэрчний нийлээ холбоо дэмжиж байгаа. Гэхдээ энэ дотроо бид ангилах ёстой. Энэ бол улс төрийн хариуцлагын асуудал шүү дээ. 2012 онд сонгуульд гарч ирэхдээ амлчаад сонгуулийнхын хугацаа 4 жилийнхын хугацаа дуусаагүй дараагийн сонгууль эхлэхгүй байхад нөгөө амлтуудаа зогсоодөг. Ямар учраас зогсоо гэдгээ бас тодорхой болох хэрэгтэй. Яагаад тэгвэл бий болгосон юм. Тэгээ энэ чинь бол ер нь ингээд ойлгомжгүй ард иргэдэд ингээд нэг бараг л одоо талцуулах юм байдлаар орж ийн л дээ. Одоо жишээ нь ингээд үйлдвэрчин цалин нэмэхлээр заримд нь ер нь бие бол одоо энэ цалин нэм одоо нэмэхгүй байх тал дээр нэг хитгэн л хүн зогсдог байх та. Мөнгөд дургүй байхгүй. Тий, ер нь би энэ дээр бол яг хуу болж байгаа нэмэгчээсэл гэж байна. Тий, ажил олгогч нар дургүй байж магадгүй юм. За мөнгөтэй өрөнгөтэй хүмүүс дургүй байж магадгүй. Өнөөдөр улсын хэмжээнд нэг 97-8 мянган аж ахуйн нэгж байгуулга явуулж үйл ажиллагаа явуулж байгаагийн 90 гаруй мянган жижиг дунд аж ахуйн нэгж байгуулга. Энэ байгууллагад ажиллаж байгаа хүмүүсийн дунд цалин бол нэг 500 мянган хүрэхтэй хүүтэй дунд цалин шүү дээ. Тэгэхээр 500 мянган төгрөний цалин авч байгаа хүн өнөөдөр нэг байранд орох гээд нэг банкнаас зээл авсан байхад бараг тэрний чинь одоо 300 бараг зарим нь 400 зарим нь 300 дунджаар бол 300 мянган төгрөг нөгөөд үлдсэн одоо 200 мянгаар амдирдлаа залгуулж шүү дээ. Одоо яг хөө яг ингээд бүр захийн оролт амдирдлын дунд ороод явахаар нөгөө тал талах бодолдож авдаг ч юм уу. Мах авч идчих чадгаа дайвар үтээгдэхүүнээр голоож байгаа хүмүүс буцаал нэмэгдэж байна л да. Энэ бол бас эмгэрэлтэй дүр зураг ингээд харагдчихэ. Тэгээд битэри ярилцах хугацаа үндсэндээ өндөрлж байна. Гэхдээ нийгэм мас одоо олонх бас сэтгэл зовж байгаа нэг зүйл байл та. Одоо яг хөө үйлдвэрчин байна ингээд цалин дэвтэр нэмээч гэдэг ингээд ягсэж байна. Энийн хэрвээ засгийн газар төр хүлээж авахгүй бол ажил хайчвал яана. Сургууль хүүхдүүд хичээл орох байрчвал яана. Нөгөө эмч нар маань ажил хайчвал яана тийм ээ. Өвчтэй зовлонтой хүмүүс санаа бий гэхэл ингээд сэтгэл зовсоглох асуудлууд байна л дээ. Зүгээр
энэ шийдвэр төрлөөгөө очих хэмжээнд очих бол унаа нь ойлголцоо зөвшөлдсөг байх яг тэр зөв нэг гурван талын зөв агталцал дээр очих байх гэсэн найдлага танд байна уу? Энэ бол дүүрэн байна. Яагаад гэвэл энэ гарцыг энэ хөвлөрүүдийг бол энэ хилцээний хүрээнд засгийн газар гарах ёстой. Монголын үйлдвэрчний нийлэн албаа, Монголын ажил олгогч хэсгийн нэгдсэн албаа бас энэ хөвлөр дээр бас хамтарч ажиллах ёстой. Энэ дээр ямар нэгэн эргэлзээ байж болохгүй. Одоо бид энэ хилцээрийг эхлүүлэхдээ гацаанд орохын тулд аль эсвэл бид энэ часаа цуглааныг гүнзгийрүүлж одоо янз бүрийн одоо тэмцлийн өөр хэлбэрлөө оруулах зорилгыг тавиаг учраас бид хилцээрийг эхлүүлсэн. Тэгэхээр одоо өчигдөр уг нь бол бид энэ хилцээрийг ягаад энэ цалин дэтгүр тэтгэмжийнхаа асуудал дээр нэг тодорхой хөвлөр дээр санал тогтцсон бол өнөөдөр манай салбарын үйлдвэрчний нийлэн холбоод жагсаалаа өглөө шууд зогсоох байсан. Харамсалтай нөгөө одоо засгийн газрын зүгээс бол хилцээрт одоо ямар нэгэн саналыг ирүүлээгүй, хилцээрийг эхлүүлэе гэдэг бас санаа оноог бол илэрхийлээгүй. Тийм учраас бид зөвшөөрлөө авсан байсан 12 цагт бол энэ жагсаа цуглаан одоо зогсох ёсоор одоо зохион байгуулагдсан. Тэгэхээр мэдээж энэ хилцээр үр дүнтэй болохын тулд бол гурван тал таллаас хичээж ажиллах хэрэгтэй. Энэ дээр бас Монгол улсын одоо засгийн газрын тэргүүн ерөнхий сайд бас төрөмтгөн уулзахтаа бол хөвлөрүүд дээр одоо таллаас гаргая ярилцъя. Энэ үн дээр бас улс орныхоо эдийн засгийн байдал, ард иргэдийнхээ амьдралыг бас бодож таллаас энэ дээр одоо гаргалгыг гаргая гэдэг дээр санал нэгдсэн. Тэгэхээр энэ дээр би огт одоо ийм гаргалгаа байхгүй юм гэж үлээд хороод байхгүй. Гаргалгааг бол ямар нэг аргаар гаргаж болно. Энэ дээр би тэгээ нэг зүйлийг бол бас хэлмээр байгаа. Засгийн газар ингээд тодорхой ийм алхам хийе гэж байгаа. Энэ алхмыг нь улсын хурал бас дэмжих хэрэгтэй. Өнөөдөр засгийн газраас дэвшүүлээд оруулсан бүх юмыг ингээд улсын хурал дээр завчаад байвал энэ бас болохгүй шин. Бас энийг би бас нэг хэд хэдэн зүйл дээр бас хэлмээр байгаа. Өмнөх одоо ингээд засгийн газрын одоо өмнөх одоо шинжлэх ухааны газрын үед эдийн засгийг одоо идэвхжүүлэх 100 оны зарсан. 100 оны хугацаанд улсын хурал ямар баримт бичиг, ямар бодлогыг нь дэмжсэн бэ гэдгийг бас дүгнэх хэрэгтэй. Тэгэхээр л засгийн газар нэг юм хийдэг, цаашаа улсын хурал дээр очиход бүх юм унаад байвал энэ ч одоо бие биенийгээ дэмжих хэрэгтэй субъектууд ингэж хоёр тишээ харж ажиллаж болохгүй. Энээс одоо гол хохирогч нь ард иргэд болоод байна. Тэгээ сүулт нь болохоор ард иргэдийн амьдрал хүнд байна гэд манай улсын хурлын бүхий л гишүүд ярьдаг шүү дээ. Амар одоо хоёр зөрнө гэж нэг. Тийм, тэгэхээр одоо манай улсын хурл одоо улсын хурлын 76 гишүүн маань одоо энэ дотор бол олон зөв бодолтой бас энэ иргэдийн одоо амьдрал ахуйг нэлээд зөв талаас нь ойлгоод дэмжиж гарцыг одоо хайх ёстой гэдэг ийм зөв санаатай одоо би 76 гишүүн байгаа гэж бодож байгаа. Бүгдээрээ л ажиллах хэрэгтэй. Өнөөдөр манай энэ жагсаал цуглаан дээр болорч хилэн гишүүн бас оцсон. Баасан гишүүн бас оролцож үг хэлнэ гэжсэн. Бас тодорхой юм шалтгаанаар бас ирээгүй баг. Ер нь олон хүн оролцъё гэсэн юм бод санаа байсан баг. Тий, тэгэхээр энэ хилцээр бол би гацаанд орох ёсгүй гэж бодож байгаа. Энэ дээр шийдвэртэй алхмыг бол засгийн газар их хэвээр. Яагаад гэвэл хүзэр тэнд байна. Бидэнд одоо энэ дөсөө ийм санхүү одоо сангийн яам ч юм уу манай үйлдвэрчинд байдаг бол бид ямар нэгэн хөвлөрийг гаргаж нөгөө талдаа тавина. Тэгэхээр бидэнд бол бид саналаа тавила засаг одоо засгийн газар маань тодорхой хөвлөрүүдийг гаргаж тавиад байхад бид үгүй гэж гдийгээ суугаад байх. Бас зохимж үү.